Олон хүүхэд өргөжж өссөн хүмүүж үлсэн дараагийн элчүүдийг алдар дэлхийн 1, 2 дугаар зэргийн одонгоор шагнал суваа зарлиг болгосон Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрсөг. За, сайн байна уу? Намайг Хөлцөн Алтан цэцэрлэг гэдэг. Өнөөдөр энэ сайхан өдөр хоёр дахь удаа гардаж авч байна. За, тэгээд энэ сайхан одон гардаж явах боломж олгосон Монгол улсын ерөнхийлөгчтэй баярлалаа. Хангаа аврагтаа бас баярлалаа гэж хэлмээр байна. Одонгоо нөхөж авсан уу? Тэгсэн. А миний тухайд бол би дөрөв хүүхэд төрүүлж өсгөсөн. Тэгээд том хүүхдээ харамсалтайгаар алдаад, тэгээд олон жилийн дараа, олон 6 сарын 1-ийг би нулимстай өнгөрүүлж ирсэн. Тэгээд энэ сайхан өдөр одонгоо гардаж авсандаа маш их баяртай байна. За, баярлалаа. Энэ баяраа хэнтэй хуваалцмаар байна? Энэ баяраа маш олон хүмүүс, миний ард байгаа хань ээж, дүүр, хүүхдүүд, ах дүү нар бүгдээрээ миний зовлон жаргалыг өнөөдөр хүртэл хуваалцаж ирж байсан. Тэр хүмүүстэйгээ өнөөдөр бүгд нь хуваалцсан гэж бодож байна. Намайг өнөөдөр болтол өдийг хүртэл төрүүлж өссөн аав ээжтэй, ахын дүүстэй бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. За, аз жаргал, сайн сайхныг хүсэн. Үнэхээр үзэсгэлэнтэй хөөр гаргаж шүү. За, баярлалаа.